Шалгалтын тухай хуулийн шинжилсэн найруулгаар явж байгаа анхны хэн шалгах төр хороо бол оюутлогоо дээр байгуулагдсан энэ хэн шалгах төр хор. Алдаа оноо байхыг үгүйсэхгүй. Гэхдээ хэн шалгах төр хороо хуулийнхаа хүрээнд боломжийнхаа чадлаар бүхнийхээс давуулан биелүүлэх гэж оролцсон. Таны хэлж байгаа Тэмүүжин гүшүүн үнэлт англиар бол эн чинь уул нь investigative committee байхгүй. Бүрдэн байцах хэрэгтэй. Бид нар л хянах шалгалт гэж орчуулсан болохоос. Ард түмнийг мэдгэрхийг хангахыг гол зорилгоо болгосон. Бас ийм асуудал байгаа юм байна гэдэг бүгдийг дэвшүүлж ямар нэгэн лобби орохгүйгээр хөндлөнгийн нөлөөлөлгүйгээр гарах гэж бид нар бүх талаас нь хичээсэн. Тэрийгэж бид нар багталтайгаар хэлж чадна. Өнөөдөр хурлаараа оруулах гэж их юм боллоо. Амаргүй юм байна. Гэхдээ та бүхнийг ойлгож байна бас. Бид нар хуулиа бол ягшталт агсан. Улсын хурлын хэн шалгалтын тухай хуулиар ер нь хэн шалгах төр хороо бол зүгээр нэг хуулиар болгосон эрх биш шүү. Энэ үндсэн хуулийн 28-ийн 2-т заасан үндсэн хуулиар болгосон бүрэн эрхээ бид нар хэрэгжүүлсэн. За хэн шалгалтын тухай хуулийн 55-ийн 1-дэр төр хорооны тайлан энэ дээр бол хэн шалгах төр хороонд холбогдох шийдвэрийн төлөвийг улсын хурл танилцуулна гэд байгаа юм. Бид нар хуулийнхаа хүрээнд л танилцуулах гэж оруулж ирсэн. Энд чи хэн шалгах төр хороо шүү дээ. Нэг ажлын хэсэг биш. Хянан шалгах төр хороо үндсэн хуулиар болгосон бүр хэрэгтэй. Гэхдээ одоо улсын хурлын ямар ч байсан тайлангаа бид нар одоо ингээд та бүхэндээ өргөн барьлаа. 2 тайлан байгаа. 200 хуудас тайлан, 200 дахиад хуудас презентац, нийтдээ 400 хуудас материалыг 94 мянган хуудас материалаас бид нар гаргаж авсан. Тайландаа бид нар ямар ч гэсэн сэтгэл хангалуун байгаа. 5 жилийн дараа, 10 жилийн дараа бид нар хэлэх хүүхтэй гэж бодож байгаа. Энэ дээр яг мэрэгжлийн түвшинд ямар нэгэн нөлөөлөлгүйгээр ажилласан хянан шалгалт шинжээчд бол яг энэ бүхний бүх зүйлийг нуруунд дээр авч гарсан хүмүүс. Тэгээ бүгдээрээ та бүхэн гормын саналаад гаргаад хэрвээ яваад эдийн засгийн байнгын оргоор хилцүүлээ гэж ингэж байгаа бол тэн дээр нэг татгалзаадах юм байхгүй хилцүүлээ гэж бол. Гэхдээ миний 5 сарын туршид олж харсан зүйл юу гэх юм бол маш их нөлөөлөл оруулах гэсэн оролдлогод та хүн бүгдээрээ сошиалар дүүрэн харлаа шүү дээ. Сүүлдээ би юу ч болоо явчихж байгаа юм. Гэхдээ ганцхан зүйл байгаа. Энэ дэр Монгол улсын эрх ашиг гэсэн ганцхан зүйл байгаа шүү. Энүүн дээрээ бид нэр үзэл бодол зөрсөн хамаарахгүйгээр бүгдээрээ хамтдаа нэг бат зогсоод энэ оюу толгой төсөл дээр нэг шин гэрэн эхлүүлчихээсэй л гэж энэ хэдэн залуучууд нь чин сэтгэлээсээ хүсэж байгаамаа. Тэгээ хүрээг хязгаарынхаа хүрээнд бидний танилцуулсан энэ тогтоолын төслийг агуулгыг тэр чигээр нь өөрчилжгүйгээр дараа нь ямар ч хэрэгжих боломжгүй зүйл болгочихгүйгээр бүгдээрээ энийг нэг дараа нь 5 жилийн дараа 10 жилийн дараа бас нэг түүхэн тогтоол байсан шүү гэж хэлэхээр нэг батлаад өгөрөө гэж та бүхнээсээ Монголын нийт ард түмний өмнөөс Наримдал дарга их хурл таны дүр хороог бүрэн дэмжсэн шүү. Одоо ч дэмжиж байна. Орвол зовоод охин байхгүй өчтөр шөнө 1:30 хүртэл хүлээсээр байгаа шөнийн 1:30